Таны араас хөөцөлдсөн нь. Өөр Аа, ашгүй дууслаа. Ийм уйтгартай кино үзээгүй уджээ. Уйтгартай. Үнэхээр дуртай даа. Үгүй ингэж болохгүй штэ. Жаахан ч аймар байсангүй. Аймар. Үнэхээр аймар. Үнэн биз дээ, Ваня? Болчоор. Үгүй, хайгаагүй. Огтхон ч айгаагүй. Захар уу? Гэтэл мангасуудын үдшилэг нөгөөдөр штэ. Явъя дэг гүхэ. Арай л дутуу айчихлаа. Тийм ээ. Хичкокийг гүйцсэнгүй. Асаалаа. Тэнэгэлээ. Хөдөллөө. Тус болж байгаад баярлалаа дэг гүхэн минь. Чиний кино ч хүнд юм аа. Тэднийг харсан биз дээ. Арай ч дээ. Баяр болохыг хүлээж байгаа ч юм алга. Өөх хэрвээ. Айсан ч хүү алга. Баярын дугаар гарах болж байдаг. Гэтэл одоо яах юм? Арай дэндүү юм. Айж байгаа ч хүү алга. Баяр болох гээд байдаг. Одоо яах вэ? Катя! Ой. Аа. Аа. Жинхэнэ кино. Дэггүүхэ. Хий үзэгдэл гэж байдаггүй. Хий үзэгдэл байдаг нь бодлоготой. Аа, Ингэхэд байдаггүй ч гэж нотлогдоогүй. Гэхдээ байдаггүй үстэй. Аа? 50 50 хувьтай. Нэг бол байгаа, эсвэл байхгүй. Сайхан амраарай. Хий үзэгдэл гэж огт байхгүй. Дуусаа. Юу болсон бэ? Фрося, тайвшир. Яасан бэ? Бүх юм дууссан. Фрося, цааш нь яриад байгаарай. Би бэлчилж авна. Юуг нь ярих вэ? Энэ хар л даа. Би гараа хумхилгүй баяртаа бэлдэн хөдөлмөрлөж байсан. Хийх ажил ч их байсан. Гайхалтай. Яасан ч баригдахгүй дээ. Алив би харъя. Фрося, битгий хөдөл. Сайн байна. За, зогс. Гайхалтай. Энийг чинь л хэлээд байна. Жинхэнэ дуйлаа. Харанхуй шөнө сарны гэрэлд аймшиг дуу сонсогдоно. Хэн нэгэн хаалга тогшиход зоригтой бол хаалгатай. Хэн буланд нуугдав чи юу? Яагаад чичрээд байна? Хаалгаа түгч хурдан нуугд сэрэмжтэй бай, сэрэмжэл. Хэн нэгэн хаалга тогшино. Хамаг бие хөшчихлөө. Хоолой чичрээд дуугарч чадахгүй. Юу болох юм вэ? Эргэн тойронд аймшигтай санагдан. Айдас хүргэм инээд ч сонсогдоно. Хаалганы чимээ ч маш чанга санагдан. Шөнө дунд эргэн тойрон тас харанхуй. Байж. Боломгүй юм аа. Би итгэхгүй байна. Малчин гарган тайвшруулах цай. Үгүй ээ. Надад сэргээх ундаа өг. Тэрийг ирэх хүртэл би яасан ч унтахгүй. Тэр хэзээ ч ирэхгүй байх магадлалтай. Бүгд дээр нь ирсэн намайг тойрч өнгөрөх шалтгаан байгаа гэж бодож байна уу? Зүгээрээ тэрийг сайхан гэгч нь угтаж авнаа. Гэхдээ тэр ямар бол? Тэр чинь хий үзэгдэл. Хий үзэгдэл ядраад чихэр идмээр байна гэнэ. Энэ үнэхээр гайхалтай. Хэлэх ч үг алга. Амар миний хий үзэгдэл сайн амар. Хайртай хий үзэгдэл минь. Бидэнд материал хангалттай байна. Хот бүхэлдээ түгшсэн. Мангасуудын цэнгүүний өмнө энэ л хэрэгтэй. Мангасуудын цэнгүүн. Чихэр. Тэд иддэггүй хэмээн. Ванягийн урьдчилгааг өгч чадах уу? Хүссэнийг чинь өгнө. Гэхдээ Ваняг айлгахгүй, шаардлагагүй. Маргааш төгсгөлийн үзэгдэл арга хэмжээний оргил үе. Чи мангасуудын цэнгүүн дээр ирээд архирна. Дараа нь хий үзэгдлийн тухай бүх үнэнг дэлгэнэ. Улирлын дуйлаа яг мөн. Тэгье, тэгье. Одоо явъя да. Би таагүй байна. Аа, ядарчхаж. Хий үзэгдэл ирэхгүй. Ирэхгүй гэж юу гэж байгаа юм? Оройн 10 цаг. Статистикийн мэдээгээр хий үзэгдэл 8-аас 10 цагийн хооронд ирдэг. Тэгэхээр унтаж амарч болно. Би яасан ч унтахгүй. Мөн хэлвэ. Бид дэмий бэлдсэн болж таарч байна уу? Би айдастайгаа тэмцсэн. Айдсаа хүлээн зөвшөөрсөн. Биеэ барьсан, сэтгэл санаагаа тулаад бэлдсэн. Эцэст нь чадсан. Алив, явцгаая. Хаашаа яах гэж? Цаашид хүлээж чадахгүй. Айж түгшихгүй. Тэрийг өөрсдөө олцгооё. Би хаашаа ч явахгүй. Хүлээн гэхээс хэт айгаад байна. Энэ асуудлыг нэг мөсөн дуусгах хэрэгтэй. Сэтгэл санааны супер тусламж идэвхжлээ. Ингээд байвал супер оюун ухааныг чинь салгачихна гэж мэдээрэй. Урагшаа! Супер оюун ухаан саллаа. Тэрэн дээрээ хэт ухаантай болоод байсан юм. Жинглэг Ситигийн байршил, хөдөлгөөний үзүүлэлтүүдийг идэвхжүүлэх, эрлийн радиус 1 км. Ингэхэд би яагаад байгаа юм болоо? Яасан хүйтэн байна. Аа. Бүр сулдаад байх чинь. Аа. Түр сууж амрахаас. Аа. Аа. Энэ хэн бэ? Ваня юу? Ваня. Ваня. Туслаарай. Хөдөлгөөн ажиглагдав. Байршил хүртэл 700 м зай байна. Буцахад оройтойгүй. Буцах уу болих уу? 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 Буцах уу? Буцъя. Хөөе, чи хаачих вэ? Ухар гэдэг нь штэ. Төмөрөө ухраач. Ваня! Ваня! Аа. Тэнэг төмөр, хэлхээтэй төмөр. Үгүй ээ, удирдаж чадахгүй байна. Үгүй ээ, үгүй ээ. Ваня! Аа. Би хий юм харж байна. Хий юм харж байна. Ваня! Үгүй ээ. Үгүй ээ. Хий юм харж байна. Хий юм харж байна. Би хий юм харж байна. Аа! Аа! Ваня! Гуйж байна штэ. За яах вэ? Намайг яасан ч дийлэхгүй дээ. Мөн хөлтөө хөнжил минь харж бай. Нааш чи. Ваня! Би чамайг барьчихлаа. Туслаарай. Ваня, чи зүгээр үү? Тийм ээ, би хий үзэгдлийг барьчих шиг болсон. Эсвэл дэггүүхэн байсан уу? Юу ч ойлгохоо байлаа. Чихий үзэгдлийг ч дэггүүхнийг ч барьсан. Тэр мөн байна. Тэр нэг надаас олдвол. Тэгэхээр дэггүүхэн байсан юм уу? Хий үзэгдэл байхгүй болж таарч байна уу? Тэр байсан бололтой. Тэгвэл яагаад шар байгаа юм? Хэт их чихэр идсэн. Ийм тохиолдолд шарладаг юм л да. Найзуудаа. Котя, чамд юу тохиолдов? Энэ би бүгд миний буруу. Юу гэхээр сонин гаргахад материал дутаад байсан юм л да. Та нарт кино таалагдаагүй. Тэгээд ч ингэчлээ. Мэдээний төлөө. Хотын төлөө. Би үнэнээ хэлье гэж бодож байсан. Хэзээ? Өнөөдөр цэнгүүн дээр хий үзэгдэл гарч ирээд айлгасны дараа эхлээд айлгана. Дараа нь үнэнээ хэлнэ. Бэлтгэлтэй байж. Мэднэ. Би маш муу найз. Намайг уучлаарай. Уучлаач дээ. Би дахиж тийхгүй. Андгаалъя. Болох уу? Үгүй. За, энэ миний анхны селфи бичлэг. Өнөөдөр мангасуудын цэнгүүн болж байна. Би айсандаа галзуурхай шахсан тэр мангасын харин дэггүүхэн мандарин болж хувирахаа шахсан. Тийм ээ, бас бид Котяг уучлахаар шийдсэн. Хэн нэгэн цэнгүүнийг зохион байгуулах хэрэгтэй шүү дээ. <laughs> Нарийс юм аа. Гэхдээ үнэн. Юутай ч би энэ бүхнээс нэг сургамж авсан. Айх шаардлагагүй. Хий үзэгдэл гэж байдаггүй. Бидний төсөөлөлд л байдаг. Хэдий амар байгаагүй ч би хайцаа давж чадсан. Харин та нар чадах уу? Өө, үгүй. Өө, баярын кино маань эхэллээ. Бяцхан мангасууддаа зориулав.